хүн бүхэн шаардахгүй бол эргэчихгүй. Замынхаа стандартыг сайжруулах юм байна. Хэслийн стандарт одоо индекс бол нэлээд доогуур яваад байгаа нь. Налуу зам хэвэл өнгөр цахан л стандартыг хууль мэт хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг, шаарддаг болцгоё. Хүмүүс хурдан хурдан алхаж яаран зүрлдөх их хотын хөл хөдөлгөөн дунд дугуй скутер унсан залуус нэмэгдсэн зуны дэлгэр цаг ирснийг сануулна. Тэд машинтай зам дээр олон цаг түгжирсэн иргэдэд хотын тод өнгө болж харагдан нүдэнд содгон тусна. Дулаан цаг ирэхэд иргэд машина тавьж дугуй цахилгаан скутер унахыг илүүд үздэг болжээ. Гэтэл манад зориултын дугуйн зам ховор учраас автозамаар зорчиж осол аваарт өртөх болов. Бид энэ удаагийн стандарттай шийдэл нэвтрүүлгээрээ скутер унах стандарт хяналт шалгалт байхгүй байгаа тухай хүрэхээр бэлтгэлээ. За үзэгчдээ бид өнгөц сая ажилласаа гараад одоо 50 метр орчим скутертэй одоо замын хөдөлгөөнд оролцож үзлээ. За зам бол нэлээд эвдрэлтэй байгааг та өнгөц сая харж байна. За зарим тохиолдолд би бол скутерээ түрээд одоо замын эвдрэлийг тууллаа. За скутер ундаг дугуй унаад хөдөлж замын хөдөлгөөнд оролцдог иргэдтэй бид уулзаж үзэхэд за иргэд бол замын хагарал гэмтэл маш ихээ. За дугуйн зориултын зам байхгүй учраас бид нар бол зарим тохиолдолд автомашины зам руу орохоос өөр арга байдгүй гэдгийг хэлж байна. За яг миний зогсож байгаа энэ газар бол явган хүний зам нь нэлээд эвдрэлтэй, бас явган хүний зам нь нарийнхан. За замын цаатал руу гарыг ихэр хорон замтай. Тийм учраас заавал одоо энэ замаараа явах хагарсан хэсгийг нь тойрдог. За аль эсвэл автомашины зам руу орж одоо явхаас өөр юм сонголт байдаггүй юм байна. Нийслэлийн иргэд төгжрлээс гарахын тулд скутер цахилгаан дугуй, за ундаг дугуйг түлхүү одоо дулаан орохоор хэрглэж эхэлсэн. За гэвч өнөөдрийн байдлаар Монгол улсад скутер унах ямар нэгэн зохицуулалт стандарт байхгүй учраас осол аваарт өртөх ийм тохиолдол их байна гэдгийг хэлж байна. За энэ удаагийн стандартаа шийдэл нэвтрүүлгээр бид скутер унах стандарт байдаггүй. За энэ стандартыг судалж байна гэсэн энэ асуултыг хөндөн сургалж байна. Ер нь эвдрэлтэй замууд ер нь нэлээд байдаг. Гэхдээ хотын төвөөрөө бас тарьсан гоог болсон шүү дээ. Мэдээж дугуун зам байх юм бол бүр илүү. Тэгээ дугуун зам байдаг хэсгүүд бас байдаг. Замууд байгаа шүү дээ. Тэрүүгээр явган хүмүүс нь бас яваад байдаг. Тэгэхээр тэгэл явганы зам дээр явж байгаа дугуун зам дээр явж байгаа нэг ялгаа гардаггүй гэсэн. Тэгэхээр хүмүүс нөө алхаж байгаа хүмүүс дугууныхаа замаас гараад явчихвал бас зүгээр байх. Өөрсдийнх нь бас скутер унаад явж байгаа дугуун унаад явж байгаа хүмүүсийн аюулгүй байдал талаасаа. Дугуун зам их цөөхөн шүү дээ. Одоо энийгэр ингээд харахад чи энийгэр үрсээ дуун зам нэгч байхгүй штэ. Цөөхөн хитгэн газар байгаа. Мөнсийн тэнд нэг байдаг. За багшийн дэдийн урд дур нэг байдаг. Гэхдээ бараг л дуун зам гэхээс илүү явган үний зам болцсон. Дуун замыг өм нэмээд тавиул дуутаа хүмүүс амартлаа хаах. Замын эвдрэл гэмтэл ер нь их шүү. Хагархаа нөх ихтэй. Ялангуяа маа төв зам бол ер нь хагархаа тийм овон тов ихтэй. Гэхдээ яг хуу бас нэг замуудаа засаад байгаа болохоор гайгүй байгаа шүү. Машин тэр нэг удаан зөрөхгүй бол шахаад зацчихад аягүй юу. Ер нь тиймэрхүү юм. Тэгээд ер нь хурдан явж болохгүй жоохон хүндрэлтэй л байгаа. Дугуун зам та хэр тааралдаж чинь зориултын дугуун зам ер нь нийслэлд хэр байд? Ер нь хотын төвд бол нэг талын талт нь л байна да. Одоо ер нь бол тийм тал авцаал нэг тал хөвтэйг үед л дугуун зам. Яг го барьтах гал байгаа юм шиг лээ. Маань гэрийн урд дуур нэг дугуун зам барьтах гал юм шиг яг хэрэгтэй. Одоо бол явган хүний замаар явж байна. Аха одоо явган хүний зам эсвэл төгжлөгөө бол машин замаар нэг яваад явчихад байдаг. Улаанбаатар хотын нэг иргэн жилд 717 цаг буюу 30 хоногийг төгжрөлд зарцуулж зам дээр өнгөрүүлж байна гэсэн судалгаа бий. Замын төгжрлээс холдох хамгийн хялбар арга бол дугуй скутер унах юм. Жишээлбэл Сүхбаатар дүүргийн иргэн Мегмордорч дарихээс 21-р хороолол хүртэл дугуй унаж ажилдаа очдог, машинаар 3-аас 4 цаг төгжрөлд очдог замыг тэрээр дугуйтаа 1 цаг 30 минутанд туулж байгаа тухай ярьлаа. Скутер хэрэглэгчээс наа тэгээд бас жижиг дугуйтаа болохоор чинь бас энэ манайх чинь зам муутай шүү дээ. Тэр чинь нэг онхолтх магадлал өндөртэй гэж бодоод дугуй унаал явж байна. Тий. За ер нь дугуй унаа явж байхад зам талбай ямар байна вэ? Зам бол одоо маш муу шүү дээ. Одоо маань ч одоо нэг энд нэг дугуй зам байгаа. Одоо би зүгээр жишээ нь би дамбаас дархин 33-аас 21-р ажил руу явдаг хөхгүй дугуугаар. Тэгэхээр энд нэг хэсэг хэн зам. За нэг сандал нэг километр өрөхгүй зам байгаа. Тэгээд цаашаа явсараад хороол буугаа сапорогоос цаашаа таачих юм шүү дээ. Одоо тэр 5 шар хүртэлсэн шүү дээ баг л. Тэнд нэг тэр хүртэлх зам байгаа. Тэг өөр ямар зам байхгүй. Тэг нийш хүртэл зам байхгүй. Машин зам маамар тэгэл дайруулчих гал тэгэл.
Гэхдээ яг бас дугуугаар явах ч одоо эрүүл мэнд хэрэгтэй гэсэн үтнэс л яваад тань л та. Тэгээ бас төгжрөө одоо ингээл нам төгжөрцөн. Энэ төгжрөө мөгжрөө чинь бас тэгэл явуулахгүй юм чинь тэгэл. Угаасаа л одоо дугуун зам сайтай болчихвол тэг хүн болгон л дугуун унаад явах боломжтой л шүү дээ манай хотод чи тийм эсвэл. Тэгээ дугуун замгүй ингээл машин дээр явна аюултай. Тэгээ осол аваар гарна гэл дугуун унахгүй байгаа их хүмүүс нь тийм байгаа шүү дээ. Тэрс л дугуйтаа бол одоо залуучууд эрүүл мэндэд бодох тийм ухамсартай болсон шүү дээ. Шинэ сүүлийн үед одоо энэ жилээс л гарч ирдэг хүүхдүүд нэг жижигхэн мотоцикл шиг юм унаад яваад шүү дээ. Тэр бол одоо маш аюултай. Бага насны хүүхдүүд өөрснөө тийм одоо унж явах ямар ч тийм одоо тийм юки одоо хүүхдүүд чинь бол гиндэн шүү дээ. Тэр чинь тийм юм дээр ерөөсө дүрм журм гаргаад зам амын сайн тавиад өгчих юм бол яг зөвхөн замаараа явдаг тийм ээ. Тэгэхээр машин дундуур явж явах юм. Тэр жоохон хүүхдүүд чинь ерөөсө тэгээд 10 жилийн хүүхдүүд явж байгаа юм чинь. Би тэн дээр жоохон эмзэгжил явдсан шүү дээ. А тэгээд энэ дугуй скутерийг ч гэсэн бас замын сайн болгож яаж мэдээж тэр тий одоо тэр нэг шаардлагатай тавих хэрэгтэй шүү дээ. Яг ийм ийм дүрм журм бий болгох хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй нөхслөөр нь хангаагүй үжиж одоо тэгэл заавал дугуун замаараа явах хэрэгтэй мостаг үйл тэгэт тэр чинь худлаа болно шүү дээ. Энэ мэд төгжрлээс холдож дугуй скутер унахыг илүү дүцэх иргэдийн доо сүүлийн жилүүдэд нэмэгцээ. Гэсэн ч дугуйн зам хангалтгүй, дугуйн замаар нь иргэд зорчиж зүрх зай байдаггүй. Явган хүний зам дээр эвдрэл ихтэй учраас зарим тохиолдолд автомашины замаар зорчиж байна. Үүнээс болж дугуй скутертэй иргэд осол гаргах, хүн мөргөж бэртээх тохиолдол нэмэгджээ. Тээврийн цагдаагийн албанд энэ оны эхний 4 сарын байдлаар дугуйн осол 23, скутертэй иргэний осол 4, цахилгаан дугуйн осол 7 бүртгэгдэж, иргэд эрүүл мэндийн төрөнгөөр хохирох тохиолдол гарсан байна. Скутер унсан иргэд явган хүн мөргөж гэмтээсэн, бусдын машины төрөнгийг дайрсан гихмэд осол гаргадаг тухай тээврийн цагдаагийн албанаас мэдээлж байна. Ундуд дугуйтай хөдөлгөнд оролцож байгаа скутер хөдөлгөнд оролцсон хүмүүсийг яг хөдөлгөнд оролцож байгаа үед нь хүү наашаа гэдээ дуудахаар хүмүүс найгаа цухтаачдаг. Аа тэгээд цагдаа харахаар хөөе нааш наач явж болохгүй шүү гэдэг. Амхандаа цагдаагийн албагч бол замаас гарах гал явууны зам руу орох гал дууддаг. Тэгэхээр хүүхдүүд найгаа бүр цухтаач. Бүр хурдтай явдаг. За тэгээд нөгөө машин тэрийг харахгүй машин бүрүүлэх эрсдэл байдаг учраас цагдаа бол аль болох нөгөө нэг цахим орчин мэдээлэл өгч ээ багш сургууль мөчлөсөн дамжуулж хүүхдүүд бол мэдээлэл өгч ажиллаж чинь 10-аас 14 насны хүүхдүүд бол зөвхөн явгууны зам болон ундаг дугуйн зам гэсэн тэмдэглэгээтэй замаар л ундаг дугуй скутер одоо цахилгаан скутертэй хөдөлгөөнд оролцох бол зөвшөөрнө. За зам хөдөлгөөний 4 цаасны дагуу 14-с дээш насанд хүрсэн байж ч одоо зам хөдөлгөөнд оролцож байгаа иргэд мөн ундаг дугуйн зам болон скутер явгууны замаар явах боломжгүй тохиолдолд зөвхөн автомашины замын зорчих хэсгийн хамгийн баруун гартлыг төв шахаж одоо машин замын баруун талаар одоо төр явж болно гэсэн дүрмдээ бол заагаад өгсөн байдаг. А гэтэл одоо түрүүний миний хэлсэн одоо цахилгаан скутертэй холбоотой 4 осол, сурам маркийн машинтай холбоотой 7 осол, ундаг дугуйтай холбоотой 23 ослууд маань хэвчлэн одоо энэ явах байрлаж явах хэвчээ замуудаарсаа бусад замын хөдөлгөөнд орсон нь одоо зам төр ослолд өртсөн байна. Энэ юу вэ гэхээр нөгөө ундаг дугуйтай хөдөлгөөнд орсож байгаа хүүхдүүд бүгд зөвхөн явгооны зам болон ундаг дугуйн замаар явах хэвчээ автомашины замаар явчихдаг. За автомашины замаар явахдаа хамгийн баруун гатлыг шахаж яваа гэсэн заалт байхад л одоо хоёр услахын дундуур явж гин. За уулзуур зам хөдлөн гарахдаа за ундаг дугуйтай төсөн скутертэй төсөн ундаг дугуй скутерсээ буугаа түрээд явган зурчин нэгээ л явган ууны гарцаар явган ууны гэрэл зөвшөөрсөн гэрэлэн тохоор гарах ёстой байтал автомашинтаа нэгэн айдлыг зөвшөөрсөн ногоон гэрэлээр автомашины гэрэл дээр автомашинуудтай зэрэгцээд одоо уулзуур нэвтрч байгаа. За энэ үед нөө хөдөлгөөн өөрчлөж байгаа чигээ өөрчлөж байгаа автомашинуудас мөргөл шүргүүлэх байдлаар зам төр өсөлт өртөж одоо эрүүл мэнд эд хөрөнгөөр охироод байгаа. Явган ууны замаар явах ч байгаа тохиол цахилгаан дугуйтайч вэ? Энгийн ундаг дугуйтайч вэ? Хүмүүс маань явган ууны замаар явган зорчмоор давар хэрэгтэй гэдэг нь маш ойлгох хэрэгтэй. Тэгээд явган ууны замаар явж байгаа тохиолдолд хордны цараг 10 км цас хэтрүүлэхгүй хөдөлгөөн тоорцох шээ. Гэтэл нөө нэг цахилгаан скутерүүд чинь зарим одоо яг түрээс нүүлгэнд явж байгаа одоо скутерүүд болохоор хурдны цан 20 км цаг хязгаарлаад өгцөн тий. Тэр бол гүйж байгаа үнэ хурдтай адилхан учраас бас явган ууны замаар хөд явган зорчтод эрсдэл гарах нь арай бага. А гэтэл одоо иргэдийн маань хуваараа хулгаж авсан скутер бол зарим нь 30 зарим нь 40 хүртэл км цаг хурдтай. Ингэч 40 30 км цаг хурдтай явж байгаа явган зорчиг мөрөх юм бол явган ууны зам дээр эрсдэл гарах. Явган зорчиг мөрөгжих гэмтээх өөртөө сонж гэмтээх ийм эрсдэл байдаг. Тийм учраас явган ууны замар хөдөлгөөнд орсох үедээ хордны цагарыг замны төвөнд цацдаг байгаа. 10 км цаас хэтрэхгүй гэж явах. Ийм шаардлагатай. Гэмтэл согог судлын үндэсний төвд энэ оны эхний 4 сарын байдлаар скутер унаж яваад гэмтсэн 56 хүн ирж эмнэлгийн тусламж үйлчилгээ авсан байна. 2022 онд зөвхөн скутер унаж яваад бэртсэн хүний тоо 96 байсан бол 2023 онд 266 болж өссөн байгаа юм а.
тэвэр ирсэн шиг хурдтай явж байгаа. Тэндээсээ шидэгдэх, унах, шидэгдэж унахтаа замын боржуур ч юм уу, эсвэл эсрэг амьгүйгүй машин тэрэгт давхар мөргүүлэх эдгээр хүнд гэмтлүүдэнд хавсарч ирээд, каск, малгай, хамгаалах хэрэгслээ дутуу өмсөнтэй холбоотойгоор шидэгдэж унахтаа амьгүй бит хатуу чулуу ч юм уу те эдгээр зүйлийг мөргөж унаад тархиндаа гэмтэл авснараа амь нас болоод цаашд бүр эрүүл мэндийн нэн хохирч хоорондын зай үзэг тохирчин дээрэс нь хурд тэтрүүлэхгүй байх дээрэс нь манай зам ямар байгаа лээ ерөнхийдөө бол явж байгаа замаа сонгож өөртөө явах хэрэгтэй мөн өөдөөс болон хойноос ирж байгаа тээврийн хэрэгсэл мөн хоёр машин игнээ урсгал солих үедээ санамсаргүй байдлаар толиндоо харахгүйгээр шилтгаалаад тухайн скутер болон дугуйтай хүнийг зам руу шахах замаас гаргах эдгээр гэмтлүүд үүсчих. Тэгэхээр мөн жолооч нар болон мөн иргэд маань нөгөө дуугүй болохоор хойноо явж байгаагаа харахгүйгээр гинт иргэдэг юм уу цүнхээр юм барьж байгаа юмараа цогтх юм уу эдгээр бас гэмтлүүд их учирч. Тэгэхээр ерөнхийдөө бол хурдаа тохируулах болон замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нарын үзэгдэх орчин толиндоо игнээ барьж шилжихтэй болон урсгал уул зур нэвтрэхтэй заавал зөрчиж байгаа харж аюулгүй байдлаа хангах хэрэгтэй гэж бодчих. Нийслэл Улаанбаатар хотод 72 км дугуйн зам байна. Гэтэл олон улсын судалгаанаас харахад манайх шиг 1 сая 500 гаруй мянган хүн амтай хотод 250-аас 300 км дугуйн зам тавьж байж иргэд дугуй цахилгаан скутерээр зорчих боломжтой гэжээ. Энэ жил улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 6 байршилд дугуйн зам хийхээр төлөвлөсөн байна. Мөн бүрэн дуусгаж ашиглалтанд оруулаагүй 50 гаруй км дугуйн замын төсөл байгааг хэлж байлаа. За ерөнхийдөө дугуйн замтай холбоотой асуудлууд бол 20 оноос 19 оноос хойш үр хотод энэ Бахтаоргийн дугуйн зам ч гэдэг юм уу те за Маршлын гүүрнээс Улиастан гүүр хүртэл дугуйн зам ч гэдэг юм уу те за Тул голын гүүрнээс Маршлын гүүр хүртэлшээ Зайсангийн гүүр хүртэл ч гэдэг юм уу дугуйн зам гэдэг нь нэрчтэй ихэлсэн. За одоогийн байдлаар бол Улаанбаатар хотын хэмжээнд бол яг 72.3 км дугуйн зам бол байнга ашиглалтанд авсан иргэд зорчоо явж байгаа. За үүнээс гадна 50 орчим км зам буюу нөгөө Налахын Улаанбаатар хотоос Налах хүрэх чиглэлтэй гордны зам дагаж байгаа дугуйн зам за энэ зүүн дөрвөн замаас хоцорудын ордоо явж байгаа дугуйн зам гих мэдчлэг яг үндсэн гэрээт ажлын хувьд бол дуусаагүй 50 орчим км дугуйн замын ажлууд бол үргэлжлээ явж байгаа. За энэ дээр бол ерөөхдөө үүсгэж байгуулагаас шалтгаалсан зарим нэгэн асуудлаас бас гэрээ цуслах асуудлууд яригадаад одоо замын хөдөлгөөний газар дээр явж байгаа юм билээ. А ер нь дэлхийн томоохон хотуудыг харахад ялангуяа дуугаар зочдог томоохон хотуудыг харахад бол дор хаяж нэг 250-300 км дугуйн замтай байж ич дууг өөрөө тээврийн хэрэгсэл аягаар нь ерөөхдөө хэрэгэлдэм байна гэсэн судалгааг бол нийслэлийн бодлогын судалгааны хүрээлэн дээр ерөөдөө гаргасан судалгаа байдаг. За үүнийгээ дагаад дугуйн замыг хөгжүүлэхдээ за яг бизнес ариадаа яаж хөгжүүлэх юм? За гэр одоо луга чиглэсэн байдлаар яаж хөгжүүлэх юм? А буцаа цаашаа экстрим буюу одоо аяллалын байдлаар яаж хөгжүүлэх юм бэ гэдэг судалгаа гаргаад ерөөхдөө 3 бүс хуваагаад энэ судалгааны хадагуу боломж трасуудыгаа гаргаад энд шаарддаг төсөв хөрөнгөө гаргаад ерөөхдөө яг судалгааны хүрээлэн дээр бол бүх асуудлууд гарсан. Өнөөдрийн байдлаар дугуй мопед унахыг замын хөдөлгөөний дүрмээр зохицуулж өгсөн байдаг. Гэтэл скутер унах дүрм стандарт гэж байдаггүй. Тиймээс энэ мэт олон асуудал үүсээд байна. Стандарт бол төлөвлөлттэй хот, хүмүүрт хүртээмжтэй цэгцтэй хот болгох хамгийн чухал зүйл. Скутерийн хэрэглээг зохицуулах стандарттай болвол хүүхдүүд осолд өртөх тохиолдол буурах боломжтой. Тэр скутерийн одоо зах зээл эргэцүү орчин бий болох шаардлага бий болчоод байна. Өнөөдөр бол яалтчгүй тань хэлж байгаагаар скутертэй хүн автосамаар яваад жолооч нарт эрсдэл үүсгэж ийн, өөрийгөө эрсдэлд оруулж ийн. Тэгэхээр энд бол одоо стандарт бий болох шаардлага бий болсон байгаа. За зам тээвэр хөгжлийн яамнаас бол скутерийн стандартыг бол боловсруулад манад буюу стандарт хэмжилтэн газарт хүргүүлсэн байгаа. За энэ стандарт нь бол манайх техникийн хороороо оруулаад хэлэлцсэн боловч одоо хэрэгжилт боловсруулалт маань өөрөө хангалтгүй байна гэдэг үгднээс буцаагдсан байгаа. Зам тээврийн яам бол хүлээж аваад за энэ скутерийн стандартыг одоо нэмж өөрчлөлт оруулъя, хэрэгжилтэндээ анхаарах, боловсруулалтэндээ юун дээр болохгүй байгаа гэдэг зүйл дээр анхаарч ажиллая. Тэгээд дахиад буцаагаад манайх руу явуулъя гэдэг хүсэлтэй ологцсон байгаа. Манай стандарт хэмжилтэн газраас болохоор скутерийн стандартыг одоо нэн даруй боловсруулж гаргах хэрэгтэй байна. Шаардлага бий болчоотой учраас энэ батлах хэрэгтэй байна гэд зам тээврийн хөгжлийн яам руу манай хүсэлтэд ирүүлсэн байгаа. Даруй одоо стандартаа боловсруулад манайх руу явуулаач гэдэг хүсэлтийг бол өгсөн байгаа.
стандарт байснараа өнөөдөр бид нар одоо хэрхэн зам дээр яаж явах юм, автомашин яаж явах юм, скутер яаж явах юм, явган хүн яаж явах юм, тий бүх зүйлийг стандарт өөрөө одоо боловсруулж стандарт өөрөө л хэрэгжүүлтийг хангаж өгдөг зүйл учраас стандарт байх юм бол скутертэй хүн одоо бусдад аюул учруулахгүй өөрийнхөө эрсдэлд оруулахгүй нөхцөл байдал бүрдүүлнэ л гэсэн үг. Стандарт уу заавал дагаж мөрдөх урам гэж бийж ярьж байгаа. Энэ хүн бүхэн иргэн бүр аж ахуй нэгж бүр шаардах яг одоо үрийг хэлж байгаа шиг шаардах хэрэгтэй. Явсан суусан газар бүхэнд. Яагаад гэвэл бид энэ бидний стандарт гэдэг бол бидний эрүүл байх, аюулгүй амьдрах, эрсдэлгүй бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ хэрэглэх баталгаа. Өөрөөр хэлбэл сэтгэл ханамжийн баталгаа. Тийм учраас шадар сайдын зүгээс, засгийн газрын зүгээс энэ стандартыг өдөр тутмын ажил хэргийн хил харилцааны соёл болгох, хэрэглээний соёл болгох, аюулгүй байдлын хэмжүүр болгох тэр онцгойч бол бүрдлөгч. Стандарт гэдэг бол хүн зуртал байж болохгүй, хэл хахуулын хэрэгсэл байж болохгүй, ажил боосон асуудал шийдлийг гацаасан байж болохгүй. Стандартаа хатуу яналтаа байлгахын асуудлаа үртэл бид стандарттай болох зайлшгүй шаардлагатай. Энд нэг нүх ухцсан байна, хүн унчлаа. Тэнд нэг утас унчсан байна, тогон цохиулчлаа хүн гэхээр тухайн тохоо үед нь шийдчлээ гэд хайчдаг. Гэтэл тэр асуудал хаа сайгүй байж л байдаг. Энэ бүхнийг л одоо өөрчлөхийн тулд бид нэр стандартаал шахи стандартаал хэвшүүлээ гэдэг юм. Тэр одоо сая ярьж штэ ягаад хуцаа алдаад тий. Ягаад одооноос яриад ин эхлэдэг гэдэг чинь стандарт байхгүй байхгүй. Нэг гомдол нээсэн болвол нэг санал гомдол хүлээж авсан бол тэрийг за тэд өнгийн хугацаанд энэ хүн ингэж шийднэ. Энэ бол ажил хэргийн өдөр тутмын гүйцэтгэлийн стандарт. Энэ стандарт байхгүй учраас ажил эзэнгүй болчиход шүү дээ. Хариуцлага нэг хэрэг эзэн байхгүй. Яагаад бид нар хөгжихгүй байгаа даа? Яагаад өнөөдөр байгаад байгаа энэ ахуйн асуудлуудыг бид шийдэж чадахгүй байгаа даа? Яагаад бүх салбар дандаа асуудалтай байна? Өнөөдөр асуудалгүй салбар Монголд байхгүй шүү дээ. Тэ? Бүх салбарууд эмгцэгцгүй, эрмэг дараагүй, эзэнтэй юм шиг, эзэнгүй юм шиг, хариуцлага тооцоож байгаа юм шиг, хариуцлагатай юм шиг, хин нэг нь ажил хийгээч байгаа юм шиг, үгүй юм шиг тэгсэн мөртлөө нийгмийн бүхэл салбарт дандаа бүхэмдэл стресс дандаа хэрвэл маргаан хэрэг зарах явж идэг. Энэ өөрөө стандартгүй эмгцэгцгүй байгааг нь л шинж. Нөгөө хөгжсөн улс орнууд яагаад ингэж бүх зүйл нь төлөвшсөн бүгд байх байх байран дээр байгаад байна. Энэ стандартыг хатуу мөржиж хатуу шаардж байгаа учраас нэг хэсэг нь стандарт ярьдаг биш, нөгөө хэсэг нь мартдаг, орхидаг биш, дур зоргоороо явдаг биш. Хүн бүхэн шаарддаг, иргэн бүхэн шаарддаг, эргээ тэр бүхэнд нь дагсан одоо хариуцлага нь албан тушаалтнууд бүх салбарын мэрэгчлэнүүдийн дагж идэг учраас бидний тэр байгаазуудын амьдрал зэгцрээд байдаг, урагшилж хөгжөөд байдаг, иргэднийх нь амьдралын чанар сайжирээд байдаг. Манайх бахил байдгаараа 10-20 жилийн өмнө ярьж исэн юм ярьж л байдаг, байж л байдаг. Тэр энэ усч бай, худагч бай, барилга байшинч бай, зам талбай амсгалж байгаа агаарч бай бүгд л стандарттай бол. Дугуйн их орон гэж нэрлэгддэг Нидерланд улс 17 сая хүн амтай. Хүн амын тооноос илүү их дугуйтай буюу Нидерландд 23 сая дугуй бүртгэгджээ. Нидерландд дугуйн замаар явган хүн зорчдоггүй. Тэнд дугуйн соёл стандарт дүрм журмыг наривчлан тусгаж өгсөн учраас асуудал үүсдэггүй. Энэ мэт стандартыг мөрдөж чаддаг улс хөгжиж байгааг бид харж байна. Тиймээс бидэнд дугуй скутерийн хэрэглээг нэмэгдүүлэхэд дугуйн зам тодорхой стандарт үйлэгдэж байна. Нийслэлчүүд дугуйн замаараа явган хүн нь зорчдог. Дугуй скутертэй хүн нь автомашин замаараа зорчиж ямарч стандартгүй, эмх замбраагүй оршсоор. Стандарттай шийдэл нэвтрүүлэг тань төрлөө. Хүн бүхэн шаардахгүй бол эргэжчихв. Замынхаа стандартыг сайжруулах юм байна. Эрсдлийн стандарт одоо индекс бол нэлээд доогуур яваад байгаа нь. Налуу зам хавэл өгөл цагаан стандартыг хууль мэт хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг, шаарддаг болцгоё.